Овизеро консалтинг үзүүлж байна. Овизеро консалтинг зөвлөх үйлчилгээний байгууллага, менежментийн зөвлөх үйлчилгээний цоон шин салбар болох бизнесийн байгууллагын тогтвортой хөгжлийн зөвлөх үйлчилгээний салбарыг Монгол улсад анхлан хөгжүүлж, энэ салбараа нэр төртөөр манлайлж, ажлын чанар, үр дүн, хариуцлага, ёс зүйт байдлын үлгэр жишээ болж түүчлэн ажилласаар 10 он улирчээ. Бүхий л хөгжил дэвшлийн нэгэн адил зөвхөн тогтвортой хөгжлийн стандартуудыг хэрэгжүүлэх зөвлөх үйлчилгээгээр эхэлсэн бидний үйл ажиллагаа бидэнд итгэж хамт хөгжсөн харилцагч үйлчлүүлэгчдийн итгэлээр жилээс жилд өргөжин тэлсээр өнөөдөр бизнес менежментийн зөвлөгөө ба сургалт, хөндлөнгийн үнэлгээ, мониторинг, аудит, бусад нарийн төсөл хөтөлбөрүүдийг явуулдаг менежментийн зөвлөх үйлчилгээний салбарын нэгэн тод өнгө болж торнж байжжээ.